Шаолиний хүүхдүүд Баяр хүргэе эзэнтэй. Танд баяр хүргэе. Апаа. Төрчлөө, манай ээж дахиад төрчлөө. Хөөй! Манай ээж дахиад төрчлөө. Манай ээж дахиад төрчлөө. Хөөй! Манай ээж төрчлөө. Ээж дахиад төрчлөө. Танаа ээж дахиад ямар хүүхэд гаргасан бэ? Ихчээ, ээж дахиад төрчлөө. Хүү төрүүлсэн үү, охин төрүүлсэн үү? Ихчээ. Явж харцгаа. Ээж төрчлөө. Хоёрдугаар ихчээ. Ээж төрчлөө. Ээж ямар хүүхэд төрүүлсэн? Ээж ямар хүүхэд төрүүлсэн? Ээж. Чи битгий ээж гээд байгаа ч тэгээд хүү юу охин уу? Ээж дахиад л охин гаргачихсан. Хоёрдугаар ихчээ бид ордонд очих хэрэггүй болсон. Бид ордонд очих хэрэггүй байсан. Ээж дахиад охин гаргачихсан. Танай ээж чи ямар өөдгүй юм бэ? Манай авыг балалчлаа. Муу сармагчин. Манай ээж ямар хүүхэд гарах нь танаа авд ямар хаваа те? Хүү төрүүлэх байсан юм. Та болоочтой болохгүй мүү? Аав, энэ Шаолиний хүүхэдтэй битгий хамаагүй харьцаж бай гэсэн. Бас дуулж, юм ярьж болохгүй гэсэн. Та нар очиж тэр аавда хэлэхгүй юу? Хуурамчгүй. Наа дахианы зүйлээ сум болгох хэрэггүй. Эрэгтэй охин. Тэрнийг зохиодов. Манай Шаолиных нь тэр фудааных нь ялагдах ёсгүй. Тийм сүрхэн юм бол хүрээд ирэлтэй. Бага эзэнтэй би айхгүй. Чи бага эзэнтэй юм уу? Чи тэгээ тийм бага эзэнтэн гэж юу? Ямар инээдтэй юм бэ? Сайн байна.
эрчүүд эмэгтэйчүүдтэй үзэлсдэггүй юм. Одоо болж болохгүй. Болох юм бол удааныханд ялагдлаа л гэсэн үг. Тийм шүү, тэгэл урагшаа үзүүлээд өгье. Захаарэ. Цохоодог. Санлуу ах ирлээ. Сайн байна. Санлууха бидэнд туслаарай. Ой, тамбалоо, энийг юу гэх вэ? Энийг усны лууны гайхамшиг гэж байгаа юм да. Гуравдугаар болгоомжтой. Хин чамайг бэлдүүчил гэсэн юм? Та нар надад туслахгүй мó? Энийг чи Будааныхны дөрөв хөдлөж тэнгэр харах гэж хэлэх үү? Үгүй ээ, энийг доош харсан модны сармагчин гин. Хангард, луу бол луу. Лууны хөмсөг, лууны нүд, лууны хамар. Сүүлэ гаргуулуу бишээ. Тэр юу гэж? Тэр бол хангард. Голын эсрэг талд нэг хангард байжээ. Яг л өрөвдөлтэй хорхоо гэсэн үг. Өрөвдөлтэй хорхоо гэсэн үг. Уулын дахиа хизээ нисэж байлаа да. Гуравдугаар ихчээ тэд таныг дуулаад байгаа мó? Сонсож болохгүй. Танаа удамч инээдтэй юм да. Танаа удам инээдтэй юм. Гуравдугаар ихчээ тэд яг л таныг л дуулаад байна да. Яасан муу хүүхдүүд ээ. Би хэдэн үг хэлчихье. Дуулж болохгүй. Энэ дангуйг маргааш тэдний ээжд наваачид өгч. Бидний сэтгэл гэж хэлээрээ. Тэдний ээж нь дахиад охин төрүүлсэн байхад бид ингэх хэрэггүй. Зөвхөн хүү төрүүлсэн болоод бие савлах хэрэгтэй гэсэн үг үү? Ганц ч хүү төрүүлж чадахгүй. Дандаа л охин төрүүлдэг. 10 үхрээд нэг охин солино. Бид тэгтэл 10 жил зовж ердөө 3 үхрэл хадгалсан. Бид нар хэзээ нэгэн цагт ийм өдөр ирэхийг мэдэж байсан. Чи харал да. Хар жилийн турш бид нэг үхрийн хөлтэй боллоо шүү дээ. Тэр ч яг 10 хүнтэй болдог юм байж. Харин миний хизээ болох гэж байна. Бидний 10 хүнтэй болох. Чи эхлээд 2 дугаар хүнтэй суучих. Би тэгж чадахгүй. Тэнийг гэдг нь үхэрч зурж чадахгүй. Чи яаж юм? Үхэрч дөрвөн үлдээ үздэй. Чи юу гоолох юм? Миний өгцөг. Алив хараадах. Алив. Богс нь гарчихсан. Ичмээр юм аа. Шоолон гинэ өрөвдөг сэтгэл алах уу? Тэгж болохгүй үсттэй.
Хин ч хамаагүй өхрөнд хөл нэмж зураг гэсэн. Бас нэг сүултээ олчлоо. За явцгаая. Хүүхдүүд яслага хийгээд Архатын гадас. Үл манангийн нүргэн. Тэнгэрийн хаалгаар нээсч гарах. Сайхан хүний толдолт. Сайхан хүн. Загс. Энэ чи юу гэдгийг? Сайхан хүний толдолт. Толдолт гинэ. Тэр чи юм байт юм уу? Үргэлж саний хачин болгоны сурч явах юм аа. Голын эсрэг талд нэг хангаар яг л нэг өрөвдөлтөй хорхоо шиг гин шүү. Айлын хүмүүсийг хангаар тентэр гэж шоолоод охин бах юу муухай гэж манай тарныг охин хэрэгтэй байдаг. Надад миний сэлмийн тулааны урлагийг заламжлах хүү хэрэгтэй байна. Гэтэл танаа ээж ингэж өрөөсөөж болохгүй байна. Хөрг болгондод охин. Охин гаргаад байгаа нь ганцхан ээжийн буруу биш шүү дээ. Юу? Аа, та намайг хүү болгож болно шүү дээ. Би сэлмийн урлагийг сайн сурах болно. Чи хамгийн ухаантай хүүхэд минь шүү. 18 жилийн өмнө чамайг ээжийнхэн гээцэнд байхад чинь би чамд Шанил Лун гэдэг нэр өгсөн. Гэвч яасан гэж аваа? Гэвч бас л охин төрсөн юм да. Хангалт хизээний цагны сайд л явчих гэдэг юм. Үгүй дээ аваа. Би боллоо учраас яасан ч нисэж явахгүй. Хангалтлаа гин шүү. Тэгээд хаа хүртэл нисэх юм бэ? Чи Том болоод та нар хаашаа ч явж болно. Яадагч байсан гэсэн Лунгийн гэрт очиж болохгүй. Миний охтуудыг булаач, сэлмийн эрдмийн сурна гэж зүйдэснээ ч хэрэггүй. Тэр Шаулны тулаан гэж юу байдаг юм? Зөвхөн сэлмийн эрдмэл цорын ганц тулааны арга байх болно. Энээс хойш та нар сэлмийн эрдэм сурах хэрэгтэй. Энд Шаулны эрдмийг сурч болохгүй. Зогсож болохгүй. Ийгэж. Дахиад 100 удаа хий. Хэн залхуур нь тэр хүн хоол идэхгүй шүү. олдгсон бол дуртаяа л хоол идэхгүй ахсан. Болохгүй, таслаа хий. Ястай тэнэг. Чи хэнийг муулаад байна? Сая чи ч гэсэн амдаа баа гэдээсний чи харсан шүү. Би ч гэсэн харсан шүү. Тэгээ та нар баа гээгүй юм уу? Бид нар тэгээгүй гэж хэлвэ. Эрх юм чин зөрөгтэй авах хэрэгтэй. Элх гэсэн үгээ чанга хэлмэд үү? Тэгээд энд муулах юм уу? Үгүй дээ. За 1 2 3 бол тэнэг. За тийм дахиад 1 бол тэнэг гэж шоолно шүү. 1 2 3 бол тэнэг. Аав ирж байна. Авирж ийн. Өнөөдөр хэтэрхий их дасгал хийлгээд эднэрийг ядраач уу та. Аава.
Та нар бас ямар хэрэг тарьсан юм? Аава бид танаас уучлалт гуйж байна. Би за таныг шоолсон юм аа. Намайг шоолсон гинэ. Тийм ээ. Намайг юу гэж шоолсон юм? Аль сонсъё л доо. Аава бид таныг шоолж үзүүлээ харин та уурахгүй шүү. Болж байна. Шоо. Сайхан шоолоодог. Чи 1, 2, 3 гэдгийг хэлчихээч. 1 2 3 Аа бол тэнэг. Жаахан чанга. Аа бол тэнэг. Аава та уурахгүй гэж хэлсэн биз дээ. Аава. Аавгийн шүү. Би та нарын аав биш ээ. Аава та бидний аав мөн штэ. Та бидний аав шүү дээ. Хэрвээ та нарын аав чинь тэр жил тулааны чадвартай байсан бол тэгэхэд ам өргөхгүй байх байсан юм. Арван жилийн өмнө Тавын шааны дээрэмчид танай гэрийг буулгаж хайсан. Манай дүү Арлон бид хоёр шауулнаас эрдэм сурчаад уулнаас бууж явсан юм. Тэгээд энэ бүхнийг хараад Виола ам хайргүй тулалдсан. Игчээ. Туслаарай. Туслаарай. Ахаа зүгээр үү? Зүгээр тэ хурдан явцгаая. Яадаг ч үгүй хүүхдүүдийг авах хэрэгтэй. Мэдлээ. Арлон хурдан суугаарай. Тэдний араас Аха. Тэдний араас хурдан яваач. Би Тавын нэг нүдийн сохолч гисэн юм. Тэгж байж л та нарыг аварсан да. Одоо 10 жил боллоо. Та намайг үсгэх хүнийхээр амаргүй байсан шүү. Тэгэхээр бид багшаа гэх юм уу? Эсвэл ааваа гэж дуудах юм уу? Мэдээж аавал гэж дуудсан шүү дээ. Тэнийг юм уу? Аав юм чи ааваа л гэж дуудсан штэ. Ааваа дэшээсөө. Аата дээр морилж хүүхдүүдийнхээ мөрөглийг үлээ авна уу? Аава. Та бид бүгдийг их зовж үсгсэн болохоор та бол бидний төрсөн аав. Аава, та бас бид шавлын эдэм заач өгсөн. Та бол энэрэнгүй. Уушиг энэрэнгүй аав минь хүүхдүүдийнхээ мөрөглийг хүлээн авна уу? Яата болно доо. Та нар бүгдээрээ үгэнд ордог сайн хүүхдүүд штэ. Аава. Хамгийн сахилгагүй нь чи. Хамгийн сахилгагүй нь би учраас та намайг шийтэг.
Өвдөж байна уу? Өвдөхгүй байна уу? Би таныг хатгана гэдгийг мэдэж байсан юм. Ийм нарийн ширийн ажилда аав нэг бойтгоо. Тийм учраас л та нарт нэг ээж хэрэгтэй байгаа юм шүү дээ. Маавш 10 жил боллоо. Одоо л энэ нүднийхөө өшиг авах цаг нь боллоо. Аха. Манай хүмүүсийн чадвар их сайн. Тэр шавланы хэдэн нусаа хүүхдүүдээс айх юм уу? Хөдөлцгөө л дөө. Яг зөв хаа. Ангаар тасныхаа олоолаа шүү дээ. Ганц удаа очвол дор ээж их юм үзэн. Аха. Баа огтын хэдэн октод өтгөн харам зүгтэй нарийнхан бэлгүүстэй том бөхстэй. Чи миний нүд хоёулаас хорчгсон гэж бодоо юу? Тэнд чинь нэг талд нь шавланы, нөгөө талд нь сэлмийн тулаантай хүмүүс байгаад би чадна гэж юу? Аха. Тэмээ дараа бол хоёрдугаархаа янз бүрийн нарийн төлөвлөгөө байна уу? Сонсон л тоо. Шаулийн буудан бол хоёр өөр гаралтай хүмүүс. Ямар нэгэн арга бодож тэднийг хооронд нь тэрсэлдүүлэх хэрэгтэй. Ингээд л таны нүдний өшиг авч байгаа хэрэг биш гэж юу? Тийм шүү. Тэгээ яаж тэр хэлээч? Тэр үед хэдэн хүмүүсийг баава хүүхдийнх рүү явуулж балаг хэрэг тарих хэрэгтэй. Тэгвэл яг болно. Сүсэгтэн баав шефэн үргэлжил жаргал тавайсан. Маян болгооч гэж би гоохгүй. Гагцхүү ганц хүүтэй болгож өгөөч. Харамсалтай нь манад үргэлжил охин төрөөд байх юм. Би өнөөдөр танд эдэний дайд арх мөн жимс гэн авчирлаа. Та биднийг ивэл давж баавгийн хүүг төрүүлж өгөөч те. Хэрвээ хүүг минь төрүүлж өгвөл танд энэ насандаа баярлж явах болно. Тийм ээ. Хэнчээд байнга охин төрүүлэхийг хүсэхгүй шүү дээ. Ламта та намайг харал та хүү төрүүлэх заяагүй харагдж байна гэж юу? Мэдээж хэрэг яалаа гэж тийм байх уу? Ихтэй хүү гуугаад охин төрөөд байвал танай уул бас тайл холбоотой. Тэгвэл ламта та өчир явдлыг хэлж өгөөч. Бууданы сэлмийн эрдмийг их мундаг гэж сонссон. Тэр дандаа тэгж ярьдаг шүү. Тийм шүү, тэр хүүхдүүдэд одоохондоо юу ч зааж өгөөгүй байгаа. Тийм учраас л хүмүүс шавлын эрдмийг хамгийн сайн гэж ярьдаг байхгүй юу? Тийм шүү. Ах ямгалан айлтгий. Яагаад ахуулчихдаг вэ? Хадам авчин биш үү? Юу баха? Тань тэгээд алин таалагдаад байгаа юм бэ? Бэтэ дэмэрэд бай. Энэ хөгшнийг ерөөсө хүүтэй болохгүй төрөлхөн тийм хүмүүс юм биш үсттэй, Та нар ууран байна. Гол зүйлээ хийх ёстой. Тийм ээ, тийм. Ийшээ. Баян хүн баян болгохт амьдрна. Баян болгохт баян хүмүүс амьдрна. Ястай сайхан газар байна да. Ийм сайхан газар чинь луугийн удан байлгүй яах вэ? Таны түмэн зөвөө ламтан. Юу нөр байна? Эсрэг талын ууланд ямар хүмүүс байна? Салууха яст мэлхий өндөг. Юу? Та нар чинь салууха яст мэлхийний өндөг гэдэг байгаа юм уу? Үгүй дээ, би салууха шарсан яст мэлхий идэх гэсэн юм баггүй. Бас миний өндгөөч гэсэн. Өнөөдөр лууны мах идэх сонирхол алга да. Тэгвэл та юу идмээр байгаа? Би танд олоодгийг. Би хангарт тайл болмоор байна. Эсрэг талд 10 луу түн бумаран өмөлдөж байна. Тэд их төвг болохоор шинжтэй хүүхдүүд байна. Лууны тусгал тэнд их тусдаг болохоор тийм их луунууд байгаа байлгүй. Энэ бүхэн магадгүй нар сарны баяртай холбоотой баг. Тэгээд л хүн гуугаад байхад охин төрдөг юм байна. Тэр хөвгүүд уг энэ хавьтай зам засаад их ажилласан хүүхдүүд байгаа юм. Ламта тэгээд одоо яавал хүүтэй болж болох вэ? Чи ихнээсээ тэр өвгүүдийг ингэж зоргоор нөхөх ёсгүй байсан. Хүү төрөхгүй байгаа нь энтэй холбоотой байх. Хэрвээ том их чиг манай ээж болгочвол аавч их баярлж бид нар сэлмийн эрдэм сурч чадсан шүү дээ. Тэгвэл өстой гоё тоо. Тийм шүү. Тийм ээ тий. Гэхдээ аавд юрдэ 3 өхөр л байгаа штэ. Баава өгтэй эмэгтэйг авахын тулд 10 өхөр хэрэгтэй тийм биз дээ. Тэр нь хуурамчгүй нийлүү таалагддаг шүү дээ. Тэр хідүүг хийчих юм бол аавын хоримж амжилттай болно. Гэхдээ тэр өдөр тэрний гомдоочихсон штэ. Найдаж болж чадахгүй юм байж юуны чинь урагсаад ингэж чамаас л болж байгаа. Чамаас л болоо үстэ. Би очиод тэрнээс ёс алдсан даучид гуугатах юм. Та тэрнтэй энэ чигээр очиж уулзах гэж байгаа юм уу? Зотоо их гэж байгаа юм шиг л байна. Тийм ээ. Даруухан хувцлах хэрэгтэй.
Тийм шүү. Тийм ээ, бурхан алтаараа хүн хувцаараа гэдэг үстэй. Аавын хүргэн болохоор өмсдөг хувцас нь хулгайлаад өмсчихье. Явцгаая. Аавын ёслын хувцас нь яагаад ийм том байдаг байна? Хүн өөрчлөгдөн штэ. Тэр үед аав сэтгэлэн жаргалтай би энэ тарган байсан биз? Та нар битгий сахилгуудад бай тэгж ууч хувцсыг уусчуу. Тэгвэл би балрын шүү. Ийшээ нэг торхч орчмоор юм бэ штэ. Манай гэртээс хамгийн гоё нэн шүү те. Тэний хүн шиг харагдаж байна. Ямар ч сайхан юм алга ийм юм байж яаж хуурамчгүйд гайгүй сэтгэл төрүүлдэг Энэ үү? байгаа. Чи санаа зовлтгүй те. Тэр үед би яг хангарч гэл байх болно. Хадагтай би ёс алдсан байна. Яс алдсан гинэ? Болохгүй юм байна. Тэр хуурамч хүчин хатагтай гэж хэлэхэд дурггүй штэ. Тэгвэл хангард игчээе гэх үү? Тэгж болохгүй. Тэгвэл луу ахаагийн. Болохгүй. Тэр чинь луу биш штэ. Тэгвэл хангард ахаа гэж дуудаа их та. Яг зөв болж байна. Тэрнийг хангаар дахаа гэж дууд. Тэнгэрийн шувууд хос хосоороо ниснэ. Голын жарахаанууд хоёр-хоёроо сэлнэ. Ааго гэрж хань болох гэсээр байтал алтан нар уулын цаагуур жаргах нэ. Та нар хардаа. Хоёрдугаар ах гигийн цагаан өдөр болцдог болжээ. Баа өгчд харагч юм бол бидний хамаг хэрэг нурах. Ой чи хоёрдугаар ахаа цохиулахаас айхгүй нү. Чи үргэлж линэж байх юм. Дуудуулж чадахгүй, бас юм ярьж чадахгүй юу? Энийг чамд танаа ээжд өгч байгаа маа. Баларсаа нөгөө шулуумчин гараад ирсэн. Өнөөдөр ямар нэгэн хэрэг тарьж болохгүй шүү. Хоёрдугаар агчээ. Та арай аавын хэлсэн сануулгыг мартчихсан юм биш үсттэй. Хурдан гэртээ хараач. Хөөе, Арчи. Наашаа ойртож болохгүй шүү. Буцаад яв. Хөлөндөө өхрийн ялгцсан наачгаад бичиг үсэг тайлагдаагүй юм уу? Чи Чи тэгээд ямар байгаа? уур үргэлжлээ байна. Би чамайг шүдээд зууж хүмсгөө загтахаар чинь айн гэж бодоо юу? Алив дайраач. Хоёрдугаар хаа аав таныг тариан талбай дээр дуудаж байна. Хоёрдугаар хаа. Яасан? Аха, сайн нэр эмэгтэйчүүдтэй тэрсэлдэхгүй байхгүй юу? Хурд муцъя. Санлан нахаа, одоо таны явах ялж боллоо. За одоо миний хэлж боллоо. Хангард ахаа. Өчигдөр би ёс алдсан байна лээ. Яасан? Өнөөдөр бас сармагч болж үжилэх нь үү? Намайг өчүүхэн байхад гэрт минь үүмэн гарч эцэгийнхээ алдсан болохоор эцгийнхээ овгийгч мэддэггүй юм л та. Би чамайг мэдрэл муутай гэдгийг чи мэднэ. Хангартай хүлээгэж. Чи яах гэж байна? Хангартай. Бид чи нэг голын хэрэгт амьдэрч нэг голын ус сууж байгаа болохоор төрөл садан гэсэн үг шүү дээ. Өмнө нь өчнөө буруу юм хийсэн болохоор өнөөдөр зориуд өөчлөлт гуугаар ирсэн юм. Зогсцгоо. Хурдан гэртээ харьцгаа. Манай аав хэлэхдээ Шарлинд олигтой амт нэгч байхгүй гэсэн. Та нар манай Сэлэм эрднийг сурах санаатай байгаа зү. Хангарт та буруу ойлгосон байна. Буруу ойлгох гинэ. Энд сахилга гутаж байж миний Сэлмийн амтыг үзвдээ. Хангарта. Тэр явчлаа санлууха хурдан хөөлдөө. Хангарта уура байр л да. Сандуу над хэлхүүг байна. Хориотой газараа нэвтэрсэн болохоор чамайг заавал ална да. Сайн нэрийн ёсоор сайхан сэтгэл гаргал та. Санлуунахаа, аавын хувцсыг урж ба. Болгоомжтой. Мэдж байна. Болгоомжтой. Санлуунахаа. Болгоомжтой байгаарэ.
Тэр нь Шаолины эрдэм ямар гэдгийг үзүүлээд өгөл дөө. Тэрнийг сургаадаг. Хүрээ дэрэлтэй. Тэгээ л дээ. Хурдан эндээс танил. Сайн байна. Юуныхан сайн байдгийг? Сайн байна. Гуравдугаар ихчээ. Манай эвд сэлж чаддгүй маа. Ихчээ. Гуравдугаар ихчээ. Сэлж чаддгүй штэ. Одоо яана? Гуравдугаар ихчээ. Хангалтаа. Тэр амьсгалахгүй. Амьсгалахгүй нь гинэ. Чи хурдан тэрэнд амьсгаа оруул. Яаж? Үлээхгүй юу? Надад байдаг нэг ном дээр нэг ханхуу гүнжигээ ингэж авардаг юм байна лээ. Гуравдугаар ихчээ, та битгий өхөлдөө. Гуравдугаар ихчээ, та битгий өхөлдөө. Миний амьсгаа хүрхгүй байна. Та үлээгээд өгчөөч. Хурдлаач дээ. Чи ихчээ минь зүгээр алгаж өгөөч. Үлээгээч дээ. Гуравдугаар ихчээ. Хурдлаач дээ. Хурдлээ л дээ. Хурдан үлээгээч. Таны сэлэм. Гуравдугаар ихчээ. Эмэгтэйчүүд яагаад ийм ойлгох дуртай байдаг вэ наа? Сэлмийн эрдэм нь үнэхээр сүрхий юм гэж. Тэр жаахан өвдөд л тэгсэн бах. Тэгээгүй болж балрын шүү. Таач аль хэдийн юужгүй болох байсан. Аль хэдийн дууссан байхгүй юу? Тэгэхээр жаахан ч гэсэн өрөвдөх сэтгэлтэй байх нэ. Бас шүүлстэй гэж. Бас зайцны амттай. Хэрвээ бид сэлмийн эрдэм сурчих юм бол бас дээр нь Шаолины эрдэм. Тэгвэл сэлэм саваа хоёрыг хослуулах нь байна шүү дээ. Тэгвэл мөн гоё доо. Түрглээрээ. Намайг эмэгтэй үнтэй битгий тэрсэл гээд байсан чинь өөртөө айлын хүүхдийг усан дунгана гинэ. Тэгж их зодолдох дуртай юм уу? Али одоо харуулах. Бид чинь төрсөн ах дүүс шиг юм чинь яаж зохиж болох юм? Зод гэж үү шүү. Тооцгүй. Та нарыг хамаг хүчээрээ зодолдохгүй бол би улсын явдлыг чинь аавд хэлнэ. Муу зодыг чи арай эсгүй хандж байгаа юм шүү. Бүгдээрээ зодолцсоо. Сонсч бай. Аль нэг нь ялагдах юм бол би аавд хэлнэ шүү. Аха, тэд нарыг битгий зодтолтуулна л та. Чи Би хэнийг зөхөх вэ? намайг цөх. Аха, битгий тоглоод байл та. Цохооч. Сайн бай. Чи жинхнээсээ зогсноо. Хоёрдуурхаа эрэггүй л дээ. Адил саваагаа аваарай. Ядаад ах юу байсан юм? Сайн байна. Битгий худлаа дөрөв хэсэг. Босоод ир. Санлуун. Санлуугаа та зүгээр үү? Одоо ингээд хүний амьд хүрчлээ штэ. 20 дугаар хата арай дэндүү юм а. Тийм ээ, арай дэндүү. Одоо тэгээд яах болж байна? Яах юу вэ? Тэрний амьсгаа нь хураадчихсан байна.
Тэгэхээр хэмэл амьсгаа хийгээч. Яаж тэр вэ? Амамаараа үлээхгүй юу? Үлээ хурдлаач дээ. Хурдлаа та. Өөдгөө амтэн намайг хуурна гинэ. Салуунаха. Хоёрдугаар хаа бид нар аав та хоёрын төлөөлт гисэн юм шүү дээ. Тийм шүү. Аа хоёрын төлөө. За. Тэгвэл одоо бүх юм дууслаа. Гэ баярлж байна уу? Хоёрдугаар хаа ахаа. Та санаа алдах хэрэггүй те. Битгий санаагаар унаарай. Аав та хоёр ихнэр авахгүй бол бид сэлмийн аргыг сурч чадахгүй шүү дээ. Тэгэхээр бид хичээх болно. Тийм ээ, бид хичээх болно. Уг нь тэд чинь шавлын эрдэмт их сонирхолтой юм байна. Тэгвэл бид нар тэдэнд аятайхан сэтгэл төрүүлж байгаад аавынхаа өмнөөс ураг садангийн асуудлаа ярьж гэж болох юм байна. Сайн байна. Сайн байна. Шаолын болон Вуданы тэмцээн одоо эхэлж байна. Бид бүхэн тулаанаар найрамдаж сайхан найзууд болохын төлөө. Тэгээ. Хин ялагсан багшаа гэж дуудаа шүү. Тэгээ. Хин багшаа гэж дуудах харъя л да. Надтай тулдах зоригтой хүн байна уу? Энд чи ямар могоо вэ? Толгойн бөөргөө ахыг бодоход тусан могоо л байна. Миний бодлоор шар могоо загсан юм шиг байна. Тэгвэл нугас олчих. Наш ирэч. Битгий урагшаа. Чи ялагдчихлаа. Одоо хурдхан шиг багшаа гэж дуудаач. Багшаа, бүх зүйл чамаас л болж байгаа. Чамаас болсон. Хордоо могоо багт чи худлаа усан могоо гэдэг ах юм. Ялагдсан да. Танах чаддгүй юм байна штэ. Чадахгүй л штэ. Тэр чигээр аргаас яг л өвчтөе муур шиг би чамайг бар болгочихвол болох уу? Тэгэд очиж тээ, очил тоо. Айцглаа. Тэгвэл намайг багшаа гэж дууд. Очил тоо, юунаас найгаад байгаа юм бэ? Хурдан нэр нь үзүүлээд өглөө. Битгий хамаг хүчийг гаргаад үзүүлээд өг. Яасан айсандаа өмнөдөө шээлээ юу? Хин намайг айсан гэж байгаа. Би зүгээр л самдрахаар миний гид зүвдөөд байдгийг. Ямар өөдгөн бэ? Би л гарахаас. Энэ ямар цохилт вэ? Би ялчсан шүү. Ашгүй алчлаа. Тэнийг амтан. Битгий тэнийг мангар гээд байгаарай. Яасан л бол нэгдүгээр зэрэглэг штэ. Та нар хурдан шиг багшаа гэж дуудаач тээ. Хурдан багшаа гэж дууд. Би ялагдаагүй штэ. Зогс. Тэнцэн болж байгаа чинь бас юуныхан зогс вэ? Чам тамаагүй. Алуу, нааш өхрөөдөр. Яасан бэ? Ямар зайл гаргах гээд байна? Шишээ, очиод тэднийг хараад ир. Шишээ, яасан бэ? Тэднийх ч ядаргаатай юм а. Харин биднийх бол их хэлбэр. Болж байна уу? Одоо боллоо. Тэгэд босноогүй юу? Басаа.
Би тулалдах гэж шарин уучлахгүй хүч ирлээ. Баа охтын сэтгэлийн урлаг хизээч өөрчлөгдөхгүй маа. Өмнө нь хангаар дах тэгж сайхан сэтгэл гаргааг бол өчүүхэн би аль хэдийн өнгөрөх байсан байх. Чи бас л сэлмийн ирмийг нууцаар сурах гэж байна уу? Нууцаар гэж хэлж болохгүй шүү дээ. Би зүгээр л сурах гэж ирсэн. Энэ аргыг чи надад зааж өгсөн шүү дээ. Харин би чамайг энэ саваагаар ялна. Чи арай өөрийгөө жинхэнэсээ ялна гэж бодсон юм шүү дээ. Бууж өгөө. Шаолины вудаан хоёрт хоёуланд нь өөрсдөн гэсэн нарийн арга барилуд байдаг. Тэр энэ хоёр тулааны урдыг хостуулан сурвал үнэхээр гайхалтай хэрэг биш гэж юу? Тийм үү? Хэдийгээр өглөөч гэсэн хэдэн үг чи үнний ортол юм байна. За тэгвэл би эхлээд хэдэн шаолины саваат мэхүүдийг үзүүлье. Чи сайн хараарай. Мэдлээ. Би эхлээд хараад авъя. За. Тушаалыг гүйцэтгэе. Болчихлоо. Шаолины саваа нэг тийм сонирн биш юм байна. Гэртээ харь. Чи Уг нь би чамайг ус руу унгаачихъя гэж бодож ирсэн юм. Харин одоо чамайг харж үзэж байна шүү. Хурдан танил. чи Дахиад чамтай таарлах юм бол намайг хатуу сэтгэлтэй гэж битгий гомдлоороо да. Санлуугаа. Та чадуулчлаа штэ. би чадууч харин тэр тэгээд үлчглээ. Тэр намайг усанд унгаж чадахгүй байгаа юм чинь шаолины саваат мэхэнд их сонирхолтой байна гэсэн үг. Танд ч гэсэн жаахан талтай байна. Одоо ч аавын хормыг бүтээх асуудал ойртож байна да. Хин бэ? Хурдан гарч ир. 3 дугаар ихчээ. Гэртээ хараг байгаа мó. Энэ тулгаад чиг юу хийж байгаа? За яах вэ? Намайг саваад мэхнүүдэд сурахыг зөвшөөрөхгүй байсан байж одоо өөрөө нууцаар сурна гинэ. Бид нар явлаа. Бид нар таныг аавд нууцаар шаолины саваад мэхий сураад байна гэж хэллээ. Явцгаая. Явъя. Чамд голын эсрэг талуудыг бяцхан сарвчтай тоглох таалагддаг. Үгүй надад халзан толгойд нь таалагддаг. Надад харин та бахуу таалагддаг. Над бяцхан сармагчлагддаг. За яах вэ? Тэгвэл энэс хойш та нарыг тэдэнтэй тоглуулж бай. Болж байна уу? Тэгээ. Та ч өстой сайнгүй юм аа. Тэгвэл одоо намайг аавд нууцаар сурч байсан хэлэх үү? Хэлэхгүй. Тэгвэл одоо явж тэдэнтэй тоглолцгоё. Тоглоцгоо. Чи бас сайн бодож үзэх хэрэгтэй шүү дээ. Манай сэлмийн урлагийг өвдөж авах хүн байхгүй байх шүү дээ. Чи удам судраа яа гэж бодож байна? Би харин ч чам сайн хандаж байсан. Танаа гэрт ирснээс хойш миний гиз ганц удаа ч гэсэн хоосон байсангүй. Нэг охин л гэхэд 10 өхөртэй тэнцэн. Хийхээр чи өхрийн сүрхтэй болно гэсэн үг шүү дээ. Хөөгш минь дээ. Би чамд хэлцүү байгааг мэдэж байна шүү дээ. Надад битгий хүрээд вэ. Чи охтуудыгаа бодож үзээч. Тэнлэн тэр юу муу байгаа? Тэр тийм олон өнчин дүүндрээ харж өсөсөн. Би тэрнийг сайн хүрэн бол чадна гэж бодож байна. Хэн тэрний шаулын бай гэсэн юм. Би бол удаан. Хөөгш чиж гэсэн өрөөд маалтай гэж бодохгүй байгаа үсттэй. Чи нэгэнд 9 удаа төрчихсөн чи дахиад ганц удаа төрчих л дөө. Яс ичдгүүн бэ. 49 нас хүрчгээд бас төрөөд байдаг. Чи хүн амтнаас ичгүй бол би ичж байна. Юунд нь ичдэг юм те? Хүүхдрүүд нэг хүмүүрийн чаддаг зүйл биш шүү дээ. Тэнийг би дахиад нэг төрчих юм бол том охины хорин болчихсон гэсэн үг үү? Тэгэлгүй яхав те. Гэхдээ заавал хүү төрүүлж байж шийдэн шүү дээ. Апаа. Чи энийг бариад үзтээ. Одоо 3 сартаа болчихсон уу? Тийм гэж юу? 2 сартаа байж тийм том хэрэггүй. Бурхан минь туслаач те туслаач. Хүү байхаас. Бурхан минь та инэрэнгүй сэтгэл гаргаж тэдний хүү төрүүлж өгөөч. Тэдний хүү төрчихвөл манайх охинтой болно. Тэгвэл бид нар ээжтэй болно гэсэн үг шүү дээ. Тийм шүү, тийм.
Тэгвэл бид ээжтэй олно. Бурхан минь гуйж байна. Эцэгтэй танд баяр хүргэе. Та над ахаад хүүхэд мэндэллээ. Ээж дахиад төрчлөө. Ээж дахиад төрчлөө. Ээж дахиад төрчлөө. Ээж дахиад төрчлөө. Танай ээж чи ямар хүүхэд төрүүлсэн юм бэ? Ээж дахиад төрчлөө. Танай ээж чинь ямар хүүхд төрүүлсэн юм бэ? Дахиад л бидэнтэй адилхан. Өөрөө. Бидэнтэй адилхан биш ээ. Би харсан чи биднийхээс нэг юмараа илүү юм байна лээ. Юу нь илүү юм? Хөөе, юугаараа илүү байсан юм бэ? Мэдгүй. Бид нартай адилхан байсан уу? Тийм ээ, та нартай төссөн. Ашгүй дээ. Бүгдээр аавд очиж хэлээ. Тэднийхээ хүүтэй болсныг хэлье. Тийм ээ, ээжгүүтэй болчихсон. Үгүй, би аавын царайг баргаар ахыг харсан юм чинь. Үгүй, чамайг явсны дараа аавын царай нь инээгээд нүдэн ч харагдахгүй байсан юм чинь. Аав наашгүй нэг юм чамаага харлаа шүү дээ. Апаа. Чи охиноо ч гэсэн усанд оруулчих л та. Тэр талдаа чи сайн шүү дээ. Сайн хүү. Аав чамайг ёстой хөөрхөн болгоод өгье. Тэгээд бурхандаа хоёлаа мөргөнөө. Би зөв хэлсэн байгаа биз? Эсрэг талын чигийг өөрчлөхөөр иймэр үр дүнд гарч байгаа юм шүү дээ. Гурхаар их чи хардаа. Ээж, хардаа тэд нар ирж байна. Хараач, тэд нар их сэтгэл гаргаж байна шүү. Тийм шүү, тэгж байна. Та нар мэдсээр байж мдээгүй царайлж байгааг юм. Сайн байна. Сайн байна. Юу сайн гэж? Алуу. Яасан бэ? Ичээ. Би чадахгүй нэ. Тэсэрэ. Өнөөдөр тэдэнд бууж өгч болохгүй шүү. Охин минь. Босооч дээ. Чадахгүй нэ. Хурдан. Би чадахгүй байна. Чи хурдан босоодгооч дээ. Холдооч. Хэрвээ чи шившиг болохыг хүсэхгүй байгаа бол зүгээр хөвдөж хоёулаа хамтраад сайхан жүжиг тавья.
Аава, тэр үнэхээр ёс бус хандаж байна. Үнэхээр ёс бус байна. Бао, ягэн цагаан өдрөөр ийм жүжиг гэдэг чинь ёс бус биш үү? Тийм шүү. Эртхийн нэг арга бодох хэрэгтэй. Миний хүү битгий агараа. Хараач хүүтэй болсонд нь баяр хүргэе. Баа хүүхдийнхэн өнөө мөнхөд орж иж төмбөв наслах болтугай. Хараач хүмүүст энэ хүүхдүүд их таалагдаж байгаа болол тэ. Игчээ. Энэ чихрийг хувааж идээрэй. Баярлалаа игчээ. Энийг аав танд өгч байна. Харда. Хүүтэй болсон чи хүмүүс их баяр хүргэж байна шүү. Ямар байна да? Гуртарагч одоо гайг болчлоо. Алуу. Хараач, энэ чинь цагаан хан гардыг үрэл байна. Ээжээ, арланд эднэр өөрсдөө уулнаас төвсөн гэсэн. Хөөх, ийм том үрлийг яаж залгах болж байна? Тэнийг гэдэг нь үрэл том байх тусам их баян болгодгийг. Ээжээ, Тэнлүүн таныг 10 хүүхэд төрүүлсэн болохоор бие сайн бодох хэрэгтэй гэсэн. Манай Тэнлүүн чи халамжтай хүн шүү. Ийм сайн хүний хаанаас олох вэ дээ? Та наав өөр хүн шүү дээ. Ээжээ, 二龙说他们已经有了4条牛了，那你还不快点叫他来提亲？不过 гэхдээ аав Аав чинь 10 хөр хэрэгтэй гэсэн шүү дээ. 二龙哥啊，你爹说过。 Аав чинь надад хэрвээ би хүү төрүүлж өгвөл юу л бол юуг ярилцаж болно гэсэн шүү дээ. Арлууны тэгж байгаа дагуулаад ир. хордлоорой. Яваач. Хордлоо та. Хордоо яваач. Шибо. Та нар яах гэж ирэв? Тэнлүүн. Та нар ирчихсэн нөө. Игчээ бид нар 4 өнгөрөө аваад ирсэн. Жаахан туран хайл болохоос. Тарган туран хаан хамаагүй өхөрлөө болно. Аль байлаа хурдоор. Октод минь хурдан цай хийж өгөөрэй. Ээж би хэлчихэд ирье. Тэнлүүн Арлуун дотгош ороод ирээдүйн хадам артгаа ярилц. Шибо. Шибо. Бид нар энэ удаад том охин болон 2 дугаар охины чинь талаар ярилцгаж ирлээ. 4 туран хавхраараа манай 2 охиныг солино гинэ. Хизээ хямдхан зүйл байсан юм. Чи чинь яасан бэ? Тохиролцоо үсттэй. Би хүү гаргачихвал ярилцаж болно гэж хэлсэн биз дээ. Ихтэй жаахан шударга ярилцах хэрэгтэй үсттэй. Чи Баавай. Малоо ямар салхин таныг давчирдаг байна? Учир шалтгаантай болоод л ирлээ. Анио. Хатамава. Хүлээгээрээ би хизээ мөргөнтэй уулзчихсан юм бэ. Ирээдүйн хүргэн л гэсэн үг. Би сүүн бэлгээ авчирсан. Бас 10 өхөр маань гадаач нь байгаа. Тийм үү залуу ийшээ суугаарай. Малоо би өнөөдөр их баяртай байна. Манай том охин танаа Аньютай суучвал ёстой сайхан хоос гарна да. Анью. Чи аав минь шапицтэй. Манай аав том ихчтэй суух гэж байгаа юм. Чи тэгэхэд Үгүй. Аава, тэр биш шүү дээ. Манай Анью 8 дугаар сарын 15-нд 20 хүрнэ. Танай том охин чинь тэгвэл 2 дахь охин маань яаж байна? Манай энэ охин энэ жил 20 арай хүрээгүй байгаа. Чи мөөдгөө цолог яаж ингэ зүрхэлж байна? би тэгхгээгүй. Хадам аава. Би тэр охинтой чи суугыг хүсэж байна. надтай гинэ? Болно. Гэхдээ миний найзаас зөвшөөрөх үгийг асуух хэрэгтэй. Баавай. Энэ чинь
энэ чинь тулаанаар үзье гэж байгаа юм. За, Шанлуу, хэрвээ ялагчих юм бол тэрнтэй суугаарай. Мэдлээ. Аава. Баг шилжүүлсэн юм. Тулааны хүнлүүл эмэгтэй хүнийг даралж болохгүй гэж. Тэгэхээр та хэлдэ. Үлсгэл нь нохоо идшээ булаацалдах. Чадсангүй. Багшаа, ямар мэй хийх вэ? Танаа багш чинь ч гэсэн адилхан юу ч чадахгүй. Зөвлөгөө өгсөнд баярлалаа. Аню. Манай сэлмийн урлагал ялж баг шүү. Шаулинэ шавч худлаа юм байна да. Малаа. Тэгэхээр Аню буруу багшаа сонгосон байна гэсэн үг. Үгүй. Би л муу сурсных. Чи дахиад 10 жил сурчаад энд ирээрээ заяа. 10 жилийн дараа чам шиг хөгшин авгаанаа тэргүй. Эм эрсүү дохин бэдэн тэргүй. Аав нь чамд энэс илүү олж өгөх болно. Саваага наашин. Чи яах гэж байна? Хэн илүү гарыг? Чамтай бишээ тэрнтэй. Арлон, ингэсний хэрэггүй. Чи бас бэрг уух гаяв. Болно. Ихтэй баа өгтөн ёс чаяг байдаг юм. Чи 10 хүртэл байх хэрэгтэй. Дулааны хувьд манай 2 дугаар охноос илүү байх хэрэгтэй. Ойлгов. Өөр надаар ялгамаар байна. Чи дуулж чадах уу? Надаар дуудуулах нь уу? Тийм ээ. Эхнэр нөхөр хоёр адилхан л байх хэрэгтэй. Тийм учраас 2 дахь охноос минь илүү дуулдаг байх хэрэгтэй шүү дээ. Та тэрнийг олигтойч дуудгүй мэдэн шүү дээ. Тэгээ яаж дуудуул гэв? Зориуд бид нэр тохирох гэж байна уу? Тэгсэн бол юу гэж? Тэгсэн бол би тэрнтэй тулдаж үзье. Алив. Санлуун. Бол. Тэгж яс алдаж болохгүй. Бид нар явлаа. Тэгээд Тэнлүү. Ламтан. Тэр бяцхан залгинуудаа хаал өгтөр чинь тоглож байна. Би энд байна. Бариараа. Энд байна. Бариараа. Энд байна. Бариараа. Голын хажууд хон байжээ. Хоньны хажууд заан байжээ. Зааны хажууд хүн дур сармагчин байжээ. Яг л чамтай адилхан. Шинши байна. Алуу сайн баваарай. Сохор нөхөр сохор ихнэр авчээ. Сохор хоёр явсаар агаад гол руу унаад өгчээ. Би энд байна. Бариараа. Би энд байна. Алуу бариач дээ. Бариараа. Фэйфэн бэн. Хайнаага өөрийн хүн байна. Тэрнийг хурдан бариад аваач дээ. Таагач дээ. Фэйфэн бэн. Бишээ. Би энд байна. Гүй бишээ. Дахиад таалтаа. Барьцсан байхад ингэж болохгүй штэ. Яасан бэ? Та нар муусан эцэхгүй золимон хүүхдүүд дахиад гол гарч ирэх юм бол үзүүлээд өгнө гэж мэдээрэй. Харин чи дасгал хийхээр гэж зөвдөөдөг нь сэлмээр хичээлэхээр би өвдөн. Өөр хүн биэнд чинь хүрээд авахд өвлөө гэж хэлэхгүй. Алив гэртээ харь. Боксоолтой горгоодох. Хурдлаач. Би та нарыг тэгж зовж өсөхдөө цохихоосоо хайрлаж загнахаасаа эмээдэг байлаа.
Гэтэл одоо өөр хүн цохиулна, өөр хүнд хараалгана гинэ. Тэрний оронд өөрийнхөө хүн цохиулсан дээр үсттэй. 不疼，爹怎么会 Өвч байна уу? Өвдөхгүй байна. 不用怕？ Өвдөхгүй байна уу? Аа бид нарыг жинхнээсээ цохиж чаддгүй шүү дээ. Өксөө дэшин болгоод. Ямар ой тэдэнд хэлээдэг. Гашуу бас эргэнж байна. Бас өвдөж байна. Тэгээ чи өөрөө л идэх. Цохих ёстой юу? Цохих ёсгүй. Чи бас үг сөрнө гинэ. Аваа. Та тэдийг ингэж байгаа нь бүгд л таныг эхнэр аваасаа гэсэндээ шүү дээ. Бүгдээрээ бас цоо. Би мэдэж байна. Гэхдээ ийм зүйлийг алавдаж болдгүй юм. Гэрт ямар ч эмэгтэй хүн байхгүй. Та нарт ямар ч ээж байхгүйгээр 10 жил өнгөрлөө. Манай Шаулынх бүгд л он оны турш ингэж туулж ирсэн. Өнөөдрөөс хойш бид энэ хэргийг бодохоо болцгоё. Мани бодми хүм. Эд баядлыг бол өмсөж идэлэн сүсэг биширлийг бол сэтгэлдээ хадгална. Толгой халдсан байхад дэнлүү гэрэл хэрэггүй гэж. 不用洗，不用。 Угаах хэрэггүй, самлах хэрэггүй. Өсөө усуулах нь үнэхээр сайхан юм аа. Сармагчны толгой, сармагчны тайр, сармагчны өвзөг ялгаагүй хаалцсан. Санлуунаха. Хурал ариун гэгээн хүн тийм учраас ичил санаа зовох зүйлгүй. Би үсээ хусуулахгүй. Би хоошин болохгүй. Арлон, Би Афрентэй заавал сууна. чи ястаа ханаас долондор амтан байна. Хүмүүс шимтэй охноос суулгахгүйгээд байгаа. Чи яа ууралж яах гэсэн юм? Одоо болсон дээр. Таал болдгийн байгааз би л аваагүй. Та Дафеныг алдсан. Тэгэхээр намайг бас Афренг алдна гэж байгаа юм уу? Чи хэнтэн гэж яриад байгаа юм. Ашуу чи аавтаа ингэж харж болохгүй шүү дээ. Дахиад аавыг муулаа би тантай муудсан шүү. Муудна үз. Намайг дахиж битгий 2 дугаар ах гэж дууд. Аваа. 2 дугаар ах Тэр баг байхасаа л ахуулаад ууралхал юм бол гэрээсээ явна гэдэг байсан юм. Холдлол ихэд голын цаа талын агуу очдөг юм. явж хоошин боцоогооч. Наадтай муудна хичгээд яагаад 2 дугаар ах гэж дуудаад байгаа юм? Та ийм сүрхэн яс юм уу? Тий болоод л 2 дугаар охтод танд гайгүй юм байна л да. Сүрхий байлаа гэд яах вэ? Зөвхөн эндээ хүчтэй хүн байлаа гэд юу л бол юу хийж болно шүү дээ. Тэгээд яах вэ? 2 дугаараа энийг хар та. Энд чи юу юм? Юу юм? Харин та юу гэж бодож байна? Дугуй байна. Тэгвэл энэ нь охин байна. Тэр юу хийж байна? Бүжиглж арна. Саран дээрх чаав авахад хоо юу ч мэдтгүй иргүү. Аа тэнийг гаханаас тэнэг гэсэн үг нь үний юм байна л да. Тийм үү, яг л гахаа шиг тэнэг. Би яагаад тийм тэнэг байдаг вэ наа? Афранч гэсэн таныг энэ тэнэгт чинь дуралдаг баг. Тэгээд надад яах ёстой хэлээд өгөл төө. Эмб. Би байна. Чи юм бэ? Би шинээр ирсэн зарц чөө шам байна. Намаа сэлмэр хичээж юу хооронд хэн чамайг орж ирж болдгүй юм. Мэдлээ эзэнтэй. Хэн бэ? Би шивгчин байна. Чи чинь 2 дугаар өөрийгөө сар гинэ. Хурдан саранд очих хэрэгтэй. Гигээ орчих юм бол сар алга болчих шүү дээ.
Хоёрдугаар ихчээ шүн дунд болж явах тайжж байгаа. Дүү минь. Чи намайг хараагүй гэж бодоод явуулчих л та. Болохгүй. Харанхуй шүнээр хархуу залуутайгаа уулзах гэж байгаа юм уу? Аав таныг надад цуг яв гэж байна. Танаа аав чинь том эгч чинь хорлсон. Арай чи хоёрдугаар эгчгээ бас сорлуулмаар байгаа юм биш үү? Жижигсэн эмэгтэй хүүхэд. Дараа нь аав чинь чамаа гахаа, нохоо, муур, хулгантай суулганы ивэл чамд сайхан байх уу? Бүгдээрээ эндээс танилаад өг. Дүү минь. Баярлалаа. Охны минь булаагаад аваад Бүгдээ явчихлаа. яваачтээ. Өөрөөр нь чамайг харахад нэг л өөр байдаг байсан. Харин өнөө чинь яг л бүсгүй шиг харагдаж байна. Сайхан сэтгэлтэй бас их царайлаг юм гэж. Хин чамайг надад долгионотох гэсэн. Ардаа тэр урд хоёр хүн байна. Чи явахгүй мүү? Чи ихтэй тусалж байна. Би ч бас ахтаа туслах хэрэгтэй. Бид хэцүү цагт хамтдаа байх хэрэгтэй. Хамтдаа гинэ. Чи миний ямар хүн юм? Би чиний ямар хүн юм? Хурдан зайл. Хурдан яваачтай намайг хорлох гээ юу? Ачиг ачаар хизээнгүүтэр хариу барина да. Чи их сайн юм хийсэн байна. Тэрнийг аваад яв. Тэгээ зөх шийтгэлийн амсуул. Мэдлээ. Гурдугаараа. Хурдлаа. Наадах авч яв сайн шийтгэж өг. Эмэгтэй хүнийг усаар хийсэн гэдэг. Миний орлоор 3 дугаар агчлаа өөрөө. Тэгээд юугаар хийсэн гэж. Хийгээр л хийсэн Тийм баг. шүү. Хийгээр хийсэн гинэ. Тийм ээ. Тэр шудраг журам төсгөө. Савд. Чи овгийн ахлагч юм байж. Охноороо овгийн нэр хүндэд сэвтэй зүйл хэлгэнэ гинэ. Чи одоо ингэж хэд яаж өвг дээд суулан ураг төрлийнхөндөө юу гэж хэлэх болж байна? Манай баа өвгтийнхэн бол тэнгэр багансан ус би хэзээч буруу зүйлийг өмөрч хаацаач угаагүй. Та зонх ёсоор нь шийтг. Сайн байна. Тэр садар эрэм хоёрыг ороход нь тусалсан учраас шийтгэлийн хөндрүүлж өгнө. Тэгэхээр зохих ёсноор шийтгэл болох торон хийж живүүлэх хэрэгтэй. Миний охин. 3 дугаар ихчээ. 3 дугаар ихчээ. Миний охиныг буцаагаад өгөөч. Чи охин төрүүлж байгааг болохоор мэдэхгүй байна. Улсад хууль, ураг төрөлд ёс жаяг байдаг юм. Нэг хүж уугж дуусах хүртэл тэр амьд байх юм бол тэрнийг азтай байна гэж тооцъё. Цаг нь боллоо. Цаг нь болчихлоо. Санфэнд хүний мөсгүй хүн. Санфэнд ямар ч буруу байхгүй. Санфэнд ямар ч буруу байхгүй. Туйлын харгас хандаж байна. Туйлын харгас хандаж байна. 3 дугаар ихчийг суллаач. 3 дугаар ихчийг суллаач. Санфэн ихч ямар ч буруугүй. Санфэн ихч ямар ч буруугүй. Чи энд яах гэж ирв? Мо золигч нь яасан бүдүүн зүрхтэй. Энд үхлээ ирж ирээ юу? Та буруу юм хийснийг шийтгэлтэй. Тэрнийг одоо тавьчих. Чи мозолиг янз бүрийн юм донгосоог байсан бол 2 дугаар охин чинь явахгүй байсан та. 3 дугаар охиныг бас уруу татах санаатай. Чи яах гэж энд ирээ? Миний үхийг харах гээ юу? Би зовлон хамтдаа туулна гэж хэлсэн биз дээ. Яах вэ? Би чамайг дамжиж байна. Эцэг одоо бэлэн болчихлоо. Тэгвэл их л хий. Эхлээд явлаа. Усан болор ордонд уулзъя. Санлуун. Хитрхи харгас хандаж байна. Хитрхи харгас хандаж байна. Санфэн ямар ч буруугүй. Санфэн ямар ч буруугүй. Охин минь, миний охиныг тавиачдээ та нар. Үлэгээрээ. Яасан? Санфэн, миний охин. Санфэн, миний охин үхэж болохгүй шүү. Санфэн, аль бүгдээрээ туслаарай. Хитрхи харгас байна. Хитрхи харгас байна. Болчлоо. Санфэн. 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 Чи үхэж болохгүй шүү. 3 дахь ихчээ.
Самфэн. Аав чамайг үхээсэй гэж бодоогүй юм шүү. Чи миний охиныг буцаагаад авчир. Чи миний охиныг буцаагаад авъя дэр. Салууха аав ирлээ. Аава. Аава. Эмэгтэй хүн биеэ хурдан тэнхрүүлэхийн тулд дахианы шилнээс гадна дангуй хийх хэрэгтэй байдаг. Аава та намайг Самфэг танаас асуулгүй аварлаа гэж буруутгахгүй үсттэй. Та нар харин яасан ч тэрнээс нууцаар идэж болохгүй шүү. Үгүй бол хамраас цус гарч өндөр халуурна. Тэгэх юм бол би тоохгүй шүү. Мэдлээ. Хүн орхотон дангуй. Дахианы шүл. Энэ бүгдийг аав надад зааж өгсөн юм аа. Чи ч гэсэн уул та. Үгүй дээ. Манай аав хэлэхдээ эмэгтэй хүн биеэ тэнхрүүлэхийн тулд уудаг гэсэн. Харин эр хүн уул хамраас нь цус гардаг гэсэн. Намайг аварсанд баярлалаа. Би хэцүү цагт хамтдаа байна гэж хэлсэн шүү дээ. Өмнө нь би аавын хэлснээр танаа лун овогтынд нэг ч сайн хүн байхгүй гэж бодож байсан. Тийм учраас би үргэлж та нарт дургу байсан. Одоо л үзэн ядахгүй байгаа бол болоо үсттэй. Одоо сайн бодоод байхад чи огтхон ч муухай зан гаргадаггүй ээжээ. Би бас чиний саваад мэхий хэлэлгүйгээр сурчсан штэ. Тэгвэл харин ч надад сайхан байх болно. Бодоод байхад би ч гэсэн чамаар дандаа тоглож бас усанд унгааж байсан юм байна. Би ч гэсэн чиний ёслын хувцыг урчсан штэ. Оо тийм чи одоо ч гэсэн сэлмийн урлагийг сурмаар байна уу? Тэгэлгүй яах вэ? Надад заагаад өгөөч дээ. Чи тэгвэл бүр эртнээс төлөвлөжчихсэн байсан байх нэ? Гурав дахь охин чинь амьд байгаа. Тэдний саналын охины чинь голын эсрэг талын аваад аваачихсан байна. Яах вэ? Шинлүү. Чому золиг охины минь толгойг эргүүлж энд авчирсан байх нэ? Би таныг өөрийн мах цусны тасраагаа алхаж чинь хараа сууж чадахгүй. Шинлүү. Одоо харьцгаая. Болохгүй. Би чамайг гэлдүүч явуулмааргүй байна. Тэнийг мал. Чи өөрийгөө тэрнийг хэн гэж бодов? Би охиныг яаж сурах нь чамд ямар хамаатай юм? Тань шиг ийм хүний мүсгүй амтаа хаа байх ирэх байхгүй. Эндээс зайл. Энэ аргыг чамд хэн зааж өгсөн? Энэ чамд зааж өгсөн. Аава. Би зааж өгсөн. За. Тэгэхээр чи гэр бүлийнхаа нууцыг энэ муу ичвэргөө хүүд заагаад өгч байгаа хэрэгөө. Алив надтай гэртээ харь. Сэлмээр үзэлцээ. Самфэ чи гэртээ хариуд өгчих шүү дээ. Муцаалагч нь өгөхээр шийдээ юу? Аава, болгоомжтой. Санлон, болгоомжтой. Мо эргүү өвнийг сургаад өгье л дөө. Санлуун. Бол. Аава. Олдож үз. Маавахаас уучлахгүйгач. Баярлалаа. Би хүлээж авахгүй. Алив явцгаая. Болохгүй.
Зогсооч. Санлун. Аава, Санфэн дагаад явчиход үхэн шүү дээ. Санлуун. Энэ бол манай гэрээ хэрэг. Чи энд оролцох хэрэггүй. Аава, хоёлаа явъя. Нордо явъя. Аава. Та үргэлжлэл бидэнд шударгасны тухай ярьдаг шүү дээ. Одоо болохоор мэдсээр үуч тэрнийг явуучдаг таач ёстой. Чээж дуусуу. Дуусаагүй байна. Та Бофаны хэлсэн болгоны зөвшөөрдөг. Тэгээд энийг ачин хариулна гэж байхгүй юу? Тэгвэл биш эн чинь тэний хэрэг. Томиг чинь таныг 10 хэдэн жил хүлээж авах та тэрнийг аваад явчих чадахгүй тэрнийг хорлсон. Одоо бас л Санфэныг хорлолоо. Одоо гэртээ хайр та. Аава. Би Дафэнд хайртай. Гэхдээ та нарт илүү их хайртай. Аавын нойр нь бас л хүрхгүй байгаа болтой. Бидний төлөө явсараад одоо 40 хүрлээ. Тэрэнд оройн хураагаад өчгөн үнэхээр алга. Уйдгартай юм аа. Үнэхээр уйдгартай юм аа. Би ч гэсэн уйдж чинь чи хаавтай штэ. Сэтгэлгүй гэдэг нь чи ч ястаа муухай үг юм. Тэр чимээгүй. Өгөөд чи аавын төрсөн өдөр юм байна шүү дээ. Бүгдээр аавд бэлэг барьж тэрнийг баярлуулъя. Бид нар бүгдээр хүүн юм чинь. Тэгээ. Тэгээд яаж баярлуулах вэ? Хүмүүс 40 хүрчгээрээ их амархан хөгшөрдөг гэж сонссон. Тийм шүү. Аав 40 хүрчгээд толгоогоо халзан болгосон юм байна л дөө. Аав үргэлжлэл бидний төлөө байдаг штэ. Тийм шүү. Намрын салхилж 3 могоо таргална. Яг зөв. Хэдүүлээ дуу барсан тулаанд үзүүлбэр үзүүлж аавд бэлэг барья. Тэгээ ямар гоё вэ? Зэрлэг муур барихтаа хамгийн сайн нь би. Харин дахиад бол бид хоёр даатгачих. Тийм ээ, бид хоёр хийчих. Мэдээж могоо барина шүү те. Чойдгүй амтэн ганц өгнийг шаргалж чадахгүй хизээ ихлэ хурдан хэлээдэх. Тэр хөгш 10 жил зүгээр суулаа шүү дээ. Одоо цаг нь болсон. Тийм ээ, цаг нь болсон. Ах дүү нараа тэгж яах хэрэггүй. Одоо баг ярьж хурдан хөдлөх хэрэгтэй. Эзэнтэй минь, сэлмийн эрдэмтэд би хамгийн гарамгай. Тэр баав овогтын бяцхан хүү гарт тааруулчвал тэр шавлын хөвгүүд өөх нь гарцаагүй болно. Загас байна. Могоо. Өвдөд дэжтэй хурдан аваарэ. Битгээ, явцгаая. Явж болохгүй. Би 2 алхам явчихсан. Одоо 5 алхад л амгүй болчих штэ. Би явахгүй. Явъя. Ам авраарэ. Намайг авраач дээ. Чи 10 гээд алхачлаа штэ зүгээр л байгаа үсттэй. Юу гэнэ? Би тэгээд яагаад өгөөгүй байгаа юм бэ? Энд чи усны могоо байна. 5 алхамт могоо биш байна. 3 талгаатай могоо ч л хортой байд юм. Тэрнийг идэхэр би ялаачдаг байхгүй юу? Тэрийг хардаа. Тэр хүн гэхэд хүн биш, чөтгөр биш юм байна. Юу ээж таарах вэ? Энд чи энтэг хүн байна. Могоогоор сайн тоглоно гэж. Хорт могоогоор уу? Тэр их сэжигтэй ах чинь агуур орж яг гэж байгаа юм болоо. Дагаад явъя. Хортой могоог олох чинь билүү? Явъя.
Могоо биш юм шиг л байна да. Шихүн. Туулан бааснууд би та нарыг алаадаг хэлдөө. Салуунахаа хурдан туслаарэ. Миний дөө. Арлуу, хурдан наашир. Хурдлаарэ. Тэрний хурдан аваад яв. Чи мөн таарсан үедээ явж та. Би чамайг шигүүнийг харж байгаа гэж баг чинь ягаад гараад явчих гэж байгаа юм? Тэгээд би засаж болохгүй хэрэггүй. Чи бас өгсөрнө гинэ. Би засах хэрэгтэй. Би засан дээ. Шигүүнийг олохгүй чамд үзүүлээд өгнө гэж мэдээрэй. Надад бас хэцүү байна. Энд чинь болохгүй наа дахиад бич. 10 үхэр гэж бичихгүй. Гэрийнхэн бүх хөрөнгийг өгч бас дээр нь 10 охиноо өгнө гэж бич. Надад ганц хүүмэн л байхад болоо. Ламтан. Бэн хэдэн жилийг тасралтгүй залбирсаар ирсэн. Ягаад тэр бурхан чинь намайг ингэ шийтгэж байгаа юм бэ? Эзэнтэй санаа зовлтгүй. Шигүүнийг нэг хүн залцсанаа гаргаж хулгайлсан. Хэн тэр ямар бүдүүн зүрхтэй хүн бэ? Эзэнтэй шигүү ирлээ. Хүүмэн. Миний хүү. Шигүүн. Шигүүн ягаад та нарын гарт байдаг вүлээ? Хэнийг нь агууд аваач тавьчихсан. Тэгэхээр бид аваад ирлээ. Тийм шүү. Бид нар тэрийг Яа, авсан. тийм сони юм болдог вүлээ. За яах вэ? Та нарт юу хэрэгтэй юм хэл? Та зүгээр Шавлины энэ зургийг мэдсэн бол боллоо. Та нарт үнэхээр юу ч хэрэггүй гэж юу? Хэрэгтэй элгүй яах юм? Ийм болон ховор штэ. Шигүүнийг олж ирэх юм бол үхэр хэрэгтэй бол үхэр, алт хэрэгтэй бол алт, охин хэрэгтэй бол охиноо өгнө. Аав оройжонгоос сар ширтээ суудаг. Тэр чих өөддөг бах та. Бас 2 дугаар ах байна. За яах вэ? Та тэгэж их ёсоргож байгаа бол бидэнд үхэр чирэггүй, алт чирэггүй, харин том охин, хоёр дахь охин хоёроо өгч. Өөр бас. Өөр юу хэрэгтэй хамаагүй хэлээ хэл. Өөр бас та бидэнд сэлмийн арга зааж өгөөч. Их ол юм санаж байх шүү. Бас юу ч болоогүй дөрвс гэж байх чинь. Нөгөө зайлхаа амт нь тийштэй. Чи бас сахилахгүй золиг чиний хийсэн хэрэггүй. Эзэнтэй та сайхан сэтгэл гаргаж зүгээр явуулснаас болж юу болж байна? Харж байгаа биз? Ачиг мартаж байгаа нь. Чи мөн байна. Бааж эндээс танилж үз. Эзэнтэй та одоо л тэднийг хөөж явуулахгүй бол бурхан ч таныг харж үзэхгүй шүү. Яв. Харин тэр эцэгтэй хэлээрэ. Та нар голын цаад эргээс нүү хол байх тусмаа сайн шүү. Тусыг усаар гэж бид нар явлаа. Дахиж хизээч ирэхгүй. Явцгаая. Явсан дээртэй. Үхрийн хамартгай. Битгий тэгж их бие тоогороо тоо.
дугаар хичээ. Тэд нэр явчлаа штэ. 2 дугаар их час явчлаа. Ах トゥ нараа хэдүүлээ эхлээд баав овогтөнд очиж огтуутан жаахан тоглоод авъя. Дараа нь Шаолинийхнийг олж нүдийг сохож өшөөг авнаа. Хурдан өрөөнд орцгоо. Энэ хөвснийг алдчихвал алд тайвал алдтаа. Охинтой бол охинтой болно. Алдаад Приключения кино выпуск. Апаа, сейфээ туслаарай. Апаа, босгоомжтой. Хурдан яваач ээ. Апаа. Апаа, босгоомжтой. Апаа. Апаа, босгоомжтой. Жинсүү юу да? чи ийм механик санаагүй байж.
Чи яагаад миний сэлмийн аргыг ашиглаад байгаа юм? Эзэнтэй. Та намайг танихгүй байна гэж юу? Чи байсан байх нэ? Сэлмийн мэгч нь хичнээн хэрэгтэй ч гэсэн чиний нас чинь хөгшөрсөн байна. Чи явчихсан биз дээ? Бас ягаад түрээд ирэв? Шаолын будаан хоёр хоорондоо тарамжгүй байсан ч та нар шиг монхуудтай бол тулдчил таарна. Хөөмөн чи миний үгэн дараад надтай хамт явсан чинь дээр багш. Дахиад л чи юу? Яогын чамайг сайн хүн болж засарсан гэж бодсон юмсан. Гэтэл чи хор хутардаг хэвээрэл баг шив. Тэнлөө болгоомжтой. Аха, та яваа Дэфа нэг чиг хамгаал. Энэ цогцтой би үзэлцье. Тэр ч хамгаалах бамбаатай болохоор болохгүй нэ. Юуг нь хамгаална гэж минийхийг харж бай.
Цороосон цаг. Тэрний хаяараа. 1 2 3. Гайда одоо буцаад явцгаая. Салунаха аваа бид нар усыг хийчих гисэн. Тэнлон. Энэ удаад чээл надад туслалаа. Ами минь аварсан ачтан учраас чиний ачийг хариулгүй яхаа. Аха. Тэгэхээр аав Дафаник хоёрын хормыг Бас 2 дугаар хаагаа штэ. тэгвэл нөгөө дөрвөн үхрээ аваад ирээрэй. Ашгүй дээ. Аав ихнэрдээ олж бид нар ээжтэй оллоо шүү дээ. Тэнлүн чи ийм хүүхдүүдийг өсөж хүмүүжүүлдэг сайн хүн шүү. Эдгээр чи надад их таалагддаг. Игчээ, бидэнд тийм өхөр байхгүй шүү дээ. Хүн болгоо нэг өндөг гэвэл байгаа үсттэй. Байлгүй ах уу байгаа? Бага. Эхнэр нөхөр хоорондоо мөргөнөө. Эцэг ихтэй мөргөнөө. Аваа ээжээ хүүхдүүд чинь та хоёртоо мөргөж байна. 1 мөрөг, 2 мөрөг, 3 мөрөг. Сайн хүүхдүүд за болно. Өнөөдөр чинь баярын өдөр шүү дээ. Тийм учраас баярлах хэрэгтэй. За болчихсон.